Дэлхийн соёлын бие тусвд бүртгэгдсэн Монголын үндэсний уламжлалт спорт тоглоом Шагаан харвааны ёс чаягийг Ахмад үеэсэн өвлөн авч суралцах, ардын уламжлалт шагаан харвааны наадгайг аймаг орон нутагтаа сурталчлах, мянган харваачин уухан дүүргэж хангай дэлхийг баясгах Ламын гигэний их тойром 2018 мянган харваачин чуулган Шагаан харваа 2018 оны 9-р сарын 14-нөөс 16-ны өдрүүдэд Баян-Хонгор аймгийн Өргөн ширэгт болох гэж байна. Тэмцээний шагналын сан 1-р байр 8 сая төгрөг, 2-р байр 6 сая төгрөг, 3-р байр 4 сая төгрөг, 4, 5, 6-р байр тус бүр 1 сая төгрөг байна. Зохион байгуулагч Баян-Хонгор аймгийн засаг даргын тамгын газар, Баян-Хонгор аймгийн Шагаан харвааны холбоо. Холбоо барих утас 99 3 89 54 99 5 69 74 88 80 99 33. Говь хангай Талхээрийн үзэгсэлэнт гурван бүсийн нутагт Баян-Хонгор аймагт эрхэм харваачид та бүхнийг морилон ирж Ламын гигэний их тойромд цэцмэрэгнээс орохыг урьж байна.